энэ ярианы өнгөн дээр яриад ахш юм. Би зөөлөөр ярив. Асуудал нь штэ. Гадаа 56,000 ажилчдыг төлөөлөөд эрүүл мэндийн салбарын ажилтнуудыг төлөөлөөд 8 хоног эрүүл мэндийн салбарын ажилтнууд суулц зарлаад байж байна. Энэ бол асуулт факт. Энэ сүржигнэлт биш. Тэр хүмүүсийн дундад цалин 639,000 байна. Эрүүл Монголын хүний амь нас ийм хямдхан болсон юм уу? Монголчуудын эрүүл мэндийг хамгаалж байгаа тэр хүмүүсийн цалин цавууг нэмэх шаардлага байна. Энийг арга замаа гаргаад ярья. Улсын гурван талд хилцээр, салбарын хилцээрүүдэд яралтай хийя. Энэ шаардлагуудаа бол бичгээр би холбогдох хүмүүст нөхсөн байгаа. Энийг төсвийн тодтолтой болон төсвийн одоо энэ төсөвтэй холбогдуулж энэ чуулган дээр ярих шаардлага байна. Гэхдээ төсөвтэй холбогдуулаад энэ асуудлыг ярья. Гамбатар гишүүн төсвийн тодтолд дараа нэг